Check check. Check check. Mic check check. 1 2 1 2 гэдэг. 1 2 1 2. Африка гэсэн л нэг юу гэдэг. 1 2 3 4 5. За одоо бүр жоохон аяйхан ярья даа. Тэг би тэгсэн ч гэдэг. За сайн байцгаана уу? Та бүхэн миний YouTube channel тавтай морил. Ингээд дараагийнхаа влогоор уулзж байгаадаа баяртай байна. За ингээд бид хоёрыг урьж оруулсан явдалд маш их баярлалаа. Баярлалаа. Миний зүгээс бас баярлалаа. За өнөөдөр хоёулаа энүүгээр эхэлнэ. За. За ингээд ойлгомжтой байсан уу? Ер нь ямар ч ойлгохооргүй ярьж байна. Ойлгосон. Тийм, би ойлгож байгаа, та нар ойлгож байгаа үстэй тий. За ингээд өнөөдрийнхөө бичлэгт орцгооё. За хамгийн түрүүнд туршлагатайгаараа би эхлэх үү? Аа, туршлагатай ч юм шиг тий. За чи зү. Би зүг юм уу? А тэгээ чи үгээ талах юм уу тий? Одоо наад дээр чинь дуу явуул ш найзаа. За тийм ш. За тэгэнгүүт эхлээ би энэ дээр холбожээ. Хоёулаа яг өөр өөр хувь. Холбоод чи чанга дуу явуулаарай. Нилээ юм төвц төвц гэсэн дуу шүү. За. Хөөх найзынх нь нөгөө нэг плейлистэд нь дандаа нэг юм. Нилээн тийм клубд явдаг дуу явмаар шүү. За. Нэг төвцтэй дуу байхгүй дээ. Одоо жирэмсэн болсон чи бүр ингэдэг болсон юм шиг. Миний хувьд. Тэгээ миний хувьд бас Гүлээгийнхаа надад оёж өгсөн юб хэр оёсон байгаа. Энэ юб одоо хэдэн жил болж байгаа юм бэ? Би бас босчих уу? 8 жил болж шин. Аймар энэ гэхдээ айгу чихэвч зүүчихээр гоо үзэмж маань жоохон гоо үзэмж алдагдаад байна. За. Уг нь айгу гоо сайхан ч амтаа сууж байгаа штэ. За. Оо за одоо сонсогдож байна уу? Миний яриа сонсогдож байна уу? За би одоо жоохон аяйхан ярихгүй болоо. Сонсогдохгүй байна. Худлаа энэ сонсоод байгаа юм шүү. Энэ гэхдээ аймар чанга явж байна лээ те. Чеклээ чеклээ. Энэ аймар чанга. За би зүгээр багасгаж болохгүй юу? Би орилж яриад байгаа юм биш үстэй. За. Зүгээр дээ. За одоо ингээ гүлээ зүүцэн байна. Эхний миний зүрд зүүг явна. Одоо энд бол нэлээн чанга сонсогдож байна. Зовлон дуу явж байна. За. За нэгдүгээрх нь эхнийх нь Чи бүр шүлэг уншаад байгаа юм шүү. За миний хэлж байгаа үг болохоор ах нь сургаж дүү нь. Чи чанга хэлж болно шүү дээ найзаа. Яа би чанга хэлж шүү. Чанга хэл. Тийм. Юу За миний хэлж байгаа үгийг та нар сонсон тий. Ах нь сургаж дүү нь. Оо би таачлаа. Ах нь сургаж дүү нь сонсдог гэнэ. За зөв шүү. За хоёр дахь нь айл хүний амь нэг, саахалт хүний санаа нэг. Ахан дүүсийн амь нэг, саахалтуудын санаа нэг. 40 штэ 40-нд яг болж байна. За чи. Нусгооч. За. А. Амь нэг саахал. Яана би энэ зүрц зүгээ сайн мэдэхгүй байх юм. Нэг. Айлын хүүхдийн амь нэг, ахан дүүсийн санаа нэг юм. Чи уншил та миний амыг. Айл хүний санаа. Оо, айл хүний амь нэг. Саахалт хүний санаа. Айлын хүний амь нэг, саахалтуудын санаа нэг. Оо за авээ. Юу гэвэл энэ юу ч. Айл за би дараа нь хэлье. Бардам үгээр Бөмбөг өшиглөөд гинөө юу гэдэг юм бэ? Бардам үгээр цэцэн болохгүй. Балмад явдлаар баатар болохгүй. Балмад явдлаа баталж болохгүй. Дөгчин дөгчин. За. Бардам үгээр цэцэн болохгүй. Балмад гэдэг үг байгаа юм байна те. Балмад явдлаар баатар болохгүй. Балмад явдлаар баатар болохгүй гэдэг үг мөн үү? Мөө. За, эхнийх нь бардам үгээр цэцэн болохгүй. Бардам үгээр цэцэн болохгүй лөө. Мөө. За. Би чи нөгөө Гурав нэг дахь үгийг нь олчихоор олч тийм үү те. Би үгүй бүр орилоод үгүй дуу Ахаа, найзаа. Би чи дуу байхгүй болсон шүү. Оо, Йоо би ямар шударга юм бэ. Шударга юм бэ юу? Дэндүү үнэн ч юм аа. За, дараагийнх нь шүү. За, одоо хоёр үлдсэн шүү. Чи харж байгаагүй. Хараагүй шүү дээ. Би тийм харуул найз шууд хэлэхэр шударга байгаа. За. Би Britney Spears-ийн дуу захиалж болох уу? Болно шүү дээ. Би нилээн тийм, за, Britney-гийн ямар дуу юм? Нилээн ийм жоохон ийм дуу өгмөр юм. Дүвц дүвц гэсэн. За, Britney-гийн Toxic. Аа, ингэж үжиглж үжиглээ өөр. Алж ихгүй. Яна би жоохон даруулгатай баймаар байх юм. Одоо ингэж. Санах, сэрэх, уруудахад, унтах, идэх. Өөдлөх хүний юу нэг, уруудах хүний юу гэдэг билээ? Аа. Яагаад чи мартсан зүр цэцүү хэлээд байгаа юм бэ? Авчиж болохгүй юу? Таацсан гэж таачих болохгүй юу? Өөдлөхөд унтах, идэх. Биш ээ. Өөдлөхөд санах, сэрэх, уруудахад унтах, идэх. Ерөөсөө санахгүй байна. Чи уншил та. Өөдлөхөд санах, сэрэх. Чиний амны хайрцаг чинь сануулахгүй байна зааж. Өөдлөхөд санах. Би Google-ээс хайчих уу. Уруудахад унтах, идэх. Өөдлөх хүний өглөө ирч зохиож өгч. Уруудах хүний унтах нь Тийм, төгчин штэ, төгчин. Яг болж шүү. Дахиад өөдлөхөд санах, сэрэх, уруудахад унтах, идэх. Бүр чиний чамтай бүр юм ярих зүйл алга шиг. За, чи юу гэдэг билээ? Өөдлөхөд санах, сэрэх, уруудахад унтах, идэх. Өөдлөх нь бол амар тод хэлдэг. Өөдлөх уруудах нь үнэн. Тийм. Тийм штэ, хүн өөдлөн бас уруудна штэ. Гэхдээ яахаар өөдлөөд яахаар урууддаг билээ? Төөрчөөд байна. За. Яасан бэ? Өөдлөхөд өөрөө мартчихад юм аа. Өөдлөхөд санах, сэрэх. Чи өөрөө мартаад байхаар би яаж уруудахад унтах, идэх. Чи амны хайрцаг. Өөдлөх хүний өглөө нэх, уруудах хүний унтах нь их. Төгч. За, авъя. Авъя. Гэхдээ яг ч бас авмааргүй л байна. За, авъя гэхдээ. Энэ би бүр энэ авыг зүгээр доргиол шүү дээ. Бисээ энэ. За, яасан гинэ? Өөдлөхөд яасан? Сүүлийнхээгээ хэлдэ. Өглөө нэх, уруудах хүний унтах нь би бараг шинэ Тийм, бараг л тийм. Ер нь бол яг тэгээд наадахаар чи авъя. Юу гэсэн үг юм? Өөдлөхөд санах сэрэх, уруудахад унтах, идэх. Оо, тийм штэ. Энэ ийм үг байдаг лээ. Байдаг штэ, тий. Өөдлөхөд гэдгийнхаа дээг нь тод. Өөдлөхөд. Ерөөсөө сонсогдоогүй штэ гэж. Өөдлөхөд. За. Ямар ч байсан амжилттай. Чи минийхээр бол тавууланг нь тааж чадлаа. Гэхдээ би жоохон юу байна? Гомдолтой байна. Тэр нь болохоор би арай л амархан үгнүүд сонгосон байна. Харин тэгчлээ. Яг нөгөө нэг тухайн үеийн нөгөө нэг яг миний үед сурж явах үеийн нэг тийм юуг санагдуулсан байсан болохоор хүн болгон мэддэг гэж одоо сонгочлоо. Гэтэ Би бол амар би бүр дунд нь казак зүрц зүг хийсэн байна. Юу солиороод байгаа юм бэ? Зүгээр ингээд нэг үг олчингуутлаа тэндээс нь ингээд ургуулал өөрөө жоохон үг мүг нэмээ явчлаа л да, өөрийгөө аваа гарчлаа. За, гэтэ баяр хүргэе. Баярлалаа. Би тэгэхээр дөрөв таасан шүү дээ ер нь бол тийм. Ер нь бол ингээл энд ингээл би биенийхээ мууг үзэл суугаад баймааргүй шүү дээ миний найз. Бас би биенийгээ ухаантай харагдуулахын тулд амархан үг сонгомоор байна. Чи яах юм? Хоёлаа шууд нөгөө юу шиг муушиг шиг 4-1-ээр хожлоо шүү дээ. <clears throat> Юу яа? Үгүй энэ яг ганцаараа влог хийж байгаа юм шиг болчлаа. Энд нэг хажууд нэг хүн бүжиглүүлсэн чи яамстай том. Одоо ингэж би таван үгээ таалан заяа. За, тэгэнгүүт намайг сонсож гин үү? Сонсож гин үү? Чи юм ярья даа. А? Зүгээр юм ярья даа гэсэн. А? Одоо яах вэ? Одоо яах вэ? Зүгээр би чамайг чиний яриаг чекинг хийсэн. А за. За. Сонсохгүй байна бэ? За. Тэгээ жоохон аяхаа хамгийн чанга дээр нь тавьсан байгаа шүү. За. За, окей. Эхнийх нь заяа. Эхний зурц зүг нь миний хэлэх зурц зүг болохоор эрдэнэ ховор боловч олж болно. Эрдэм гүн боловч сурч болно гэсэн үг заяа. Хэвээ амар хэцүү үг сонгосон. Юу ч сонсогдохгүй ш нэрээ. Тэгээ юу 4-1-ээрээ тохирчий гэсэн би чам. За, яг эхлэхдээ хэлээрэй. За, эхэллээ. За, эрдэнэ ховор боловч олж болно. Ганц над нүд чи. За, эрдэм Эхнээс нь эрдэнэ Ээж. Эрдэнэ. Эгч. Эрдэнэ. Эрдэнэ. Ховор. Ховор. Яаж Эрдэнэ омог. Омог. Юу, бүр өөрийн маань ангайт хэлээ. Ховор. Овор. Ховор. Овор. Ховор. Овор. Ховор. Ховор гэж би чамд. Чи ямар ядаргаатай юм бэ? Юу гэсэн бэ? За, Эрдэнэ ховор. Эрдэнэ ховор. Ховор. Боловч. Болов. Бо. Болов. Болов. Боловч. Боловч. Олж. Олж. Болно. Болно. Одоо бүгдийг нийлүүлээд хэл. Эрдэнэ ховор боловч олж болно. За, тэгээд дараачих нь байж. Эрдэнэ Одоо эрдэм гүн боловч эрдэм сурч болно. Дутуу боловч нөхөж болно. Юу бүр зохиолч юм байсан. Эрдэм эрдэм гүн үг дуусч уусч үүсч үүсч үүл гүн эрдэм үүр эрдэм гүн эрдэмгүй эрдэм гүн боловч эрдэм үгүй боловч шүү. Эрдэм гүн боловч сурч болно. Эрдэм ямар боловч сурч болно. Сурч болно. За, тооцож байна. Good. Унасан үедээ хүчтэй бай. А? Унасан уусч унасан улсч унасан уусч унсан дуусч үхэвч унсан унавч за босож нөө унсан унаж унсан унчаад унсан ингээл унсан унаад унан унан зөв унан язгуурн зөв унсан унсан ч аха унсан хаач ч миний үг унсан ч унсан үедээ унсан хүн ууртай. Юу ч хэлээгүй байх чи унсан биш үү? Биш унсан унсан ч чэг нь хайчлаа миний нэ унсан аха үедээ ууртай үедээ ууртай үедээ хууртай хүүрд минь үедээ хүүр минь ёо бүр ямар аймар үг хэлээд байгаа үедээ унсан хултай унсан ёо яриа хэцүү юм таалгаад байгаа юм уу? Унсан үедээ хүчтэй бай. Унсан хүчтэй яасан ч зоригтой. Зөв зөв зөв. За бараг л зөв дөө. Унсан үедээ хүчтэй бай. Унсан ч хүчтэй босож бай. Хүчтэй бай. За зөв. Унсан ч унсан үедээ ултай. Үе. Хуруутай. Хурууны Энэ хугацаатай байсан бол хоёулаа зүгээр ингүүлсэн байгаа за юу. Унсан үедээ унвал үхэхгүйгээр хүчтэй бай. Унсан үедээ унсан үедээ ууртай хуртай үлдээ үхтэй хөрхөн шүү миний заа. Унсан үедээ дахиад дээ. Унсан үедээ хултай чи бууж өгмөөргүй байна уу? Унсан ямар хүчтэй байгаарай. За зөв байна уу? Зөв байна. За. Юу байсан саяных юу? Унсан үедээ хүчтэй бай. А үедээ гэдэг юм уу? Хэлтэй. Үедээ. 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 Үе чи аймар сонин хэлж байна. Айсан үедээ. За байзаарай. Шууд хэлээ. Би аймар чанга яриад байна уу? За. Айсан. Айсан. Айсан би сонсцсон. Үедээ. Үедээ. Хүчтэй. Хүчтэй. Бай. Бай. Айсан үедээ хүчтэй бай. Same юм шүү. Тэг зүр зүр. Унсан үедээ хүчтэй бай, айсан үедээ хүчтэй бай. Оо нэг юм байна штэ. За. Одоо байна. Тэ хүн даруй эрдэмтэй. Эмтэй. Эрдэм. Эрдэм. Тэ. Эрдэмтэй хүн даруй их мөрөн долгион. Одоо байна штэ тий. Идэхтэй. Идэхтэй. Шилдэг. Шилтэй. Идэх. Идэх. Идэхтэй. Эр бар. Эр бар. Идэхтэй эр бар. Хийхдээ. Хийхдээ хөшүүн. Өө юу лээ би мэднэ штэ. Идэхтэй эр бар. Инээхдээ. Унахдаа. Хийхдээ. Хийхдээ. Хэрчигтэй. Хийхдээ. А? Хийхдээ. Инээхдээ. Зуурах гэж бодчих. Зуурахтаа, хутгахдаа. Хийх. Эр эрэхтэй. Хийх. Эр. Эр. Инээхдээ. Үгүй хийх. Мишээхдээ. Үгүй идэхтэй эр бар гэж яах чинь дээ. Аа? Хийхдээ хөшин бух. Бух. Үгээ хэл яг. Яг үгээ хэл. Хийхдээ хөшин бух. Өлсөхдөө уурласан бар бух. No. Хийхдээ. Инээхдээ. Хийхдээ. Идэхтэй. Хэ. Идэхтэй. Хэ. Хийхдээ. Идэхтэйгүү. Үгүй хийх. Хэ үсэг. Хэ. Идэх. Хэ. Идэх. Хэ. Идэхтэх. Ингэнгүүт үгүй гэж хараад байна те. Идэхтэй эр бар. Тэгээ юу гэдэг билээ? Байна энд дуулна. Харин байдаг те. Идэхтэй эр бар. Яахта ямар бух? Тий. Хийхдээ хөшин бух. А? Хийхдээ хөшин бух. Өлсөхдөө идсэн бух. Биш ээ. Биш ээ. Хийх. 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 Чи яг амныхаа хайрцгийг жоохон том ингэдэ. Хийх. Их. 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 Үгүй. Хийх. Гих. Оо хийх. Хийх. Гих. Хийх. Гих. Хэ. Хийх. Хийх. Оо хийхдээ. Хийхдээ. Хөшин. Өс. Хөшин. Хөрсөн. Хөшин. Хөшин. Өлсгөлөн. Чичрэх. Daarах. Хөхрөх. Хөрөх. Хөших. Хөшөх. Аха. Хөшин. Хөс. Хөссөн бух. За та. Яа яа. Яа. Аймар амархан. Эрдмийг сургаар олдог, эрлийг сур оо юу гэж юм бэ? Эрдмийг хичээлээр сурдаг, эрлийг сургаар олдог штэ. За яг хоо. Эрдмийг Эрдмийг хичээлээр хичээлээс хичээлээр хичээлээс олдог. олдог. Эрдмийг хичээлээр олдог. Эрдмийг хичээлээс олдог. Хичээлээр. Гэхдээ Юу гэхдээ шиг. Эрлийг эрлийг сургаар олдог. сургаар олдог. Ингэ болов уу? Болоо. Оо, эрдмийг хичээлээс олдог, эрлийг сургаар олдог. Өө би мэдх юм байна. За. За бас. За Бакуна минь утсаа аваарай. Утсаа авчаад тэгээд ойлгоорой. Түмний шившиг болгов. Манай Чимгээ эгч бол ална. Юу солиороо жиж одоо. Юу гэнэ гэ тэгээд утсаа тасалдахгүй бариад байгаад авах байх айгүй. За би чамд биш үү тий. Гэтэ бицс гэхдээ яалтчгүй жим дээр л гоё юм байна. Яг энгийн үед бас too much юм аа. Аймар чанга байгаа. Тий. Бүр ингэж зүрх савлж байгаа бүр. Зүрх өвдөж байгаа. Ингээд хэдүүлээ 100000 голоо олсон. Ее гэдгээ хийх байсан биш. Эхлэл дээрээ хийгээгүй шүү дээ. Мартцсан байна. За. За чи Ямар ингэсэн аюу. Бакунаар биш тий. За. Одоо залгах уу? Казакт байна. Сэрүбэгах. Байна уу? Please leave your message for 2242. Цаадны чи цэнэг дуусчлаа. Цэнийг дуусчлаа сая. Яг аваад цэнийг Оо. дуусчлаа. За Чимгээгч рүү залгах уу? Тэгээ гой гой гой. Чимгээгч залгах гэхээр гоё санагдсан. Тренд явж гин гинэ. Дахиад залгаад үзье. Буугаа залгая гинэ. Байна уу? Байна уу? Аа. Юу вэ? Юм гоо. Би чамд мессеж Чи ёстой гоё. Оо, тийш дээ. Аа. Аха. Мм. За. Аха. Тийм үү. Мм да. Аа. Юу хийж энэ да? Тийм үү. Юу хийж байна? Хэн бэ? А? Хэн бэ? А? Хэн бэ? Султай байна. Султай байхгүй штэ. Цэцгээ. А? Тэгсэн үү? Тийм, хэлсэн. Яах гээд байгаа юм бэ? Гурвуулаа уух уу? Найз нь жирэмсэн. Аа? Хоёулаа юу? Ууж болохгүй. Хоёулаа юу? Оо? За, баригдсан. Аа? Баригдлаа. Оо, баяртай. Баяртай. За, одоо надтай манай нагац эгч энд надтай хамт амьдардаг эгч рүүгээ залгана. Тэгээд Бакунагийн сая юуг ямар болсныг мэдэхгүй байна, ямар ч байсан. Амыг унших гэж их хичээлээ. Гэхдээ яг зарим нь ойлгохгүй байгаадсан тийм. Ингээд харин би инээх ёстой байна гээд инээгээд л. Энэ арай жоохон удаан юм шүү. Одоо би нэг юу За, тэгээд одоо манай эгч рүү залгаж хэрхэн одоо реакц гаргах нь тэрийг хамтдаа үзэцгээе. Сайн уу? Vanessa. Юу хийж энэ да? Байна уу? Манай зурагтай сууж байна. Оо, тэгж байгаа мó? Хийж байгаа мó? Идж байгаа мó? Юм идэж байгаа мó? Зурагт үзээ сууж байна. Аа, юм уу? Аа, архи юм уу? Ай, аянд гарах гэж байгаа юм уу? Айл руу гарах гэж байгаа юм уу? Хэн бэ? Тийм. Та. Та. Цаашаа наашаа яриад хааш. Кино үзээс байна. За, баяртай. За. Би чамайг зураг үзээ сууж байна гэхээр тийш тийшээ гарах юм уу гэж асуулт. Аа. Архи юм уу гэдэг юм. Тэгсэн чинь хэнтэй яриад байгаа юм бэ? Наашаа чаашаа яриад. Чимхийх чим дарах юм уу? Мэдэхгүй. Аа, за, зурагтаа үзэж байна. Одоо Гүлээгийн ээлж ирсэн. За, Гүлээг би нөхөр лүү залгуулна. Тэгээд хамтдаа хэдүүлээ хэрхэн яаж ярихыг хамтдаа сонирхоцгооё. За, энэ Байна уу? Хай. Хай, юу вэ? Намайг юу вэ? Хаашаа явах гэж байна? Байна уу? Хаашаа явах гэж байгаа юм бэ? Байна уу? Байна штэ арай. Байна. Яг гэж байгаа. Яасан гэдэг чинь Хаагур яваад байгаа юм даа. Миний дүү юу гэж солиороод байгаа. Миний дүү? Яг штэ худлаа яриад байгаа штэ. Худлаа яриад штэ. Мэдээд байгаа шүү. Юу гээд байгаа юм бэ миний? Хоол хийнэ, хоолоо хийгээч гэнэ үү? Хоол хийхгүй штэ. Юу гээд байгаа юм бэ? Хурдан хүрээд ирээ. Аа? Орой bubble tea авч ирээрэй. Юу гээд байгаа юм бэ? За. Та өрөөд ирээ. Яагаад байгаа юм бэ? Би чинь завгүй. Ууралч гээд. Уурал. А? Ууртай байна. Шүлрээ зодсон уу? Уур хүрээтэй байна. Болж штэ. Болж штэ. Ой. Are you okay? Арай шүүдрийг дагуулад ууй. Are you okay? Явъя явъя. Тэгээ явъя арай. Ой ой. Гой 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 юм ой. Миний дүү, миний дүү. Хэлгээл. Ухаансанаа чинь Хэлч. А? Ухаан санаа чинь зүгээр үү, миний дүү? Хэзээ юм тэгээд хэзээ ирэх юм. Миний дүү. Хэзээ ирэх арай. Шүдрээ чамайг зодсон юм, миний дүү. Согтохоо больчихсон шүү. Би согтохгүй штэ. Чам яг юу гэдэг байгаа юм бэ? Би Аа, шүүдрээ намайг зодоогүй. Гэхдээ орой тийшээ зодож магадгүй. Шүүдрээ дандаа зоддог шүү дээ угаасаа. За. Юу? Аа. Яа. За, явсаа шүү нөгөө Тэгсэн юм уу? гэж явж байна. Та хэзээ ирэх юм бэ харин? За. Таш. Хурдан ирээрэй за. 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 Bye. Bye. За дүү. За. Хайртай шүү. Bye. Шүүдрээ яасан? Шүүдрээ зодоод байгаа юм уу? Шүүдрээ яасан? Миний хайр зүгээр үү л гэсэн хүн байна. Хайраа, чи зүгээр үү? Чи зүгээр үсттэй гэл бүр тэгсэн чинь аа, би okay гэж хэлүүлсэн байхгүй. Тэгсэн чи are you okay гэсэн байхгүй чамайг. Тэгсэн чинь okay гэсэн аа. Тэгээд хоёр дахь challenge маань дууслаа. Яг сонсохгүй байна гэдэг challenge маань хоёр дахь үе маань энэ хүрээд өндөрлөж байна. Тэгээ ямар санагдсан? Айгуу инээдтэй санагдлаа, бүр аймар хөгжилтэй санагдлаа. Харин би бүр тийм, нуртай байхыг юу хэлж байгаа бол гэж бодсон чинь инээ. Яг найзуудаараа эсвэл гэр бүлийнхэнтэйгээ ингэж гэртээ одоо яг одоо хэдүүлээ чинь карантинд байгаа юм чинь энэ үеэрээ бас тоглоол маш гоё инээдээр бялхаж бас дархлаагаа маш гоё эерэг инээдээр чимэх нь дархлаагаа дэмжих нь байна. Тэгээд та нартаа бас санаа олгох үүднээс. За, ингээд 3 дугаар үе рүүгээ орцгооё. Тэгээд за одоо би сугалах юм. Хоёрыг авчихжээ. За, би хоёрыг авчээ. За. За. Аа. Аа. Энэ. Болж байна. Өөр чинь зүгээр байна. Сайн байцгаана уу? Гэсэн ч үзэсгэлэнтэй байна миний найз. Philadelphia, Pennsylvania. Philadelphia, Pennsylvania. Аа. Albuquerque, New Mexico. New Mexico. Арлин Albuquerque. Ар ар Арлик юу гэнэ? Тэгсэн. Афганистан. Albuquerque. А Аргентин. За. А дараагийнх нь. Орегано. Oregon. Орегон. Orin. Берлин. Orin. Берлин. Orin. Э. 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 За. Одоо халала Hawaii. Халалуя Хавай. Honolulu. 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 Hawaii. Jack Hawk Nevada. Э? Jack Hawk Nevada. Jack Hawk Narada. Jack аха Hawk. Jack Jackpot. Аха. Nevada. Невада. Аха. Аа, за. За, аша. Дараагийнх нь. За. Олон танил хүмүүс. Celebrities. Окей, дандаа гадаад шүү дээ. Аха, гадаад. Robert Downey. Роберт Downey. Johnny. Downey. Оо, тусц. Би хэдэн Чи гэхдээ яг тийм юм гэдгээ шууд хэлчихээрэй за. Beautiful. I'm too pretty. Тийм байна. Ста pretty байна. Худлаа тий. Наа чи ста pretty харагдуулдаггүй маань эвгүй юм байна. Жоохон удаад ир. Тэгээд байна штэ тий. Энэ ингээд зүгээр ярьж байхад бол ярьж болоод байгаа байхгүй. Тэгээд N S S гэсэн үсгнүүдийг хэлэхээр болохгүй байхгүй. За, одоо энэ штэ тий. Бод нийтлээ. Зүгээр юмны царай байхгүй юу. Одоо танихаа больчихсон байх. Царайг нь хараад. Тэгэнгүүш. Амжилт. Paris to Berlin. Paris to Berlin. Нэ. Paris. Paris to Berlin. А Paris to Berlin. Good. Naples to Rome. Naples. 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 Аха. To Rome. To Road. Rome. Rome. Аха. Roma. Prague to Moscow. Ха? Prague. Рагу? Rag. Раг? Rag. Раг. Rag. Rag to Rag. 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 Булгар. За, залгасан. Москва. Ха? Москва. Ха? Москва. Москвал. За. Алгасан. North. North. North To the to South Hall. South Hall. Hall. South Hall. Fall. Almost. Almost. Биш ээ. Fall. North to South Hall. А, North to South Hall. No. He. He. Хэ. He. Хэ. He. P. Аха, Hall. Paul. Аха. Okay. Amsterdam to Copenhagen. Amsterdam to Copenhagen. Oh, good job. Very good job. You are good boy. Africa to Australia. Africa to Australia. Аха. China to Hong Kong. China to Hong Kong. Oh. Ah, to Washington. Alabama to Uh-huh. Washington. New York to Florida. New York to Florida. Yellowstone Park to Los Angeles. Yellowstone Park to Los Angeles. Yellowstone. Yellowstone. Yellow. Yellowstone. Uh-huh, good job. Okay, your English is getting better, okay? Ah, okay, thank you. So, Tallahassee, Florida. Tallahassee, Tallahassee. Tallahassee. Pronunciation нь зөв хэлж байгаа юм лаа. Tallahassee. Tallahassee, Tallahassee, Uh-huh, Florida. Florida. Good job. Topeka, Kansas. Topeka, Kansas. Kansas. Uh-huh. Walla Walla, Washington. Oh, Honolulu, Washington. Walla Walla. Lala Ola. Ala Ala. Ala Ola. Ala Ala. Ala. Ala, Pala. Wala. Walla Walla Washington. Walla. Чи гэхдээ сайн хэлээд байна үү? Би сайн таагаад байна. Нэг юм болоод байна. За. Ер нь найз нь аяга дажиг хэлээд байгаа. Тийм байна. Сайн хэлж байна. Сайн яриад байгаа. Тийм байна. Яар beautiful ярьд юм. А, beautiful ярьд юм бэ тий. За. Гэхдээ нөгөө P M N S гэ нөгөө F энэ тэр гээд нөгөө хоёр уруул нөгөө нэг ингэж холбогдож юм уу шүдээ ингэж нөгөө яаж хэлдэг үсгнүүд жоохон тод хэлдэггүй мэн те P M M M энэ тэр мэн тэр хэцүү мэн. Н мэн. За. Аймар амархан таахан байна заа юу энэ аймар easy юм байна. За, за. Энэ дээр гарчлаа шүү. Айгаа амархан хийж игээд. За, there it is. Okay. За, оддын нэр. За. Michael Jordan. Michael Jordan. Elvis. Elvis. Britney Spears. Britney Spears. Аха. Robert Downey. Robert Downey. Мгм. Miley Cyrus. Miley Cyrus. Аха. Okay. Donald Trump. Trump. Donald Trump. Аха. Tom Cruise. Tom Cruise. Мгм. Michael Jackson. Michael Jackson. Мгм. Janet Jackson. Janet Jackson. Хоёрын амны хайрцаг сайн байна уу? Хэллэг сайн байна уу? Эсвэл Йоо, хоёул ямар яаж таагаад байна? Ямар ч байсан аймар easy байлаа. Айгуу гоё байлаа. Энүүгээр дуу муу дуулах юм бол бүр easy юм байна миний бодлоор. Тийм, зүгээр ярихад бол сонсогдож штэ. Яг тийм P M F M F орсон үгэн дээр л хэцүү байна. Тийм байна. M M. Сая наад нэрнүүд чинь бол зүгээр Michael Jackson, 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 Jackson гэл бүр аймар амархан юм Харин тий. Michael Jackson бичлэг challenge таалагдсан байх аа гэж бодож байна. Өнөөдөр бид хоёрын хувьд 3 challenge. Тусдаа яг салгаж өөрсдөө санаачилж хийсэн. Тэгээд яг энэ мэтчлэн бас та нар маань гэр бүлийнхэнтэйгээ найз нөхөдтэйгөө туршиж үзээрэй. Тэгээд найздаа бас баярлалаа. Хүүхдтэйгээ хамтдаа влогт маань орж та нар маань ч гэсэн бас тэгж гоё санаачилж ингэж тоглоом моглоом тоглож байвал маш гоё бас дурсамж үлддэг юм байлээ шүү гэдгийг хэлмээр байна. За тэгээ өнөөдрийн маань влог энэ хүрээд өндөрлөж байна. Та нарт маань таалагдсан бол та нар маань subscribe хийгээрэй. Дараагийнхаа бичлэгт нэг дээрээ лайк дараарай. Тэгээ comment хэсэгт бас ямар бичлэг дараа дараагийн одоо влогуудаар үзмээр сонирхолтой байгаагаа бас та нар маань илэрхийлээрэй. Тэгээд би бас дараагийнхаа special vlog-оор хүмүүсийнхаа одоо асуусан хамгийн их асуусан асуултанд нь хариулъя гэж бодож байгаа. Яг нөгөө цуглуулж байгаад тэгэх юм бол бас асуултынхаа хариултыг авч чадах болов уу гэж бодсон. Тэгээ өнөөдөр бичлэгтэйгээ хамт байсан та нартай баярлалаа. Дараагийн бичлэгээр влогоор уулзъя. Баярлалаа..